Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.3 дэлгэн дээр сугаар тарлаа сонсож байгаа хэрхэн танд өглөөний мэндийг дахин хүргэе. Радиогийн 3 дугаар студиэс та мэдхүү нэвтрүүлэг хүрэхэд бэлэн болсон хөтлөгч Аргун хөтлөгч Цэцэг найруулагч Борхуугийн чинь батнаар ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Моби хамтран ажиллах юм байна. За нөгөөх нь болохоор За хамтран ажиллагчаар юм байна. Монпе Пласаар сонирхож байгаа бараа бүтээгдэхүүнээ урьдчилгаагүй хүүгүү 2-6% аваарай гэсэн үрээтэйгээр Монпе хамтран ажиллана. За мөн шүршдэг дулаалгын хөөс хамтран ажиллах нэ. За. Зэ мэдлэг гэж миний энэ тал өрөөтэй та мэдхүү нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. Манай эфирийн утас 7777-3883, 7777-8830. За та энэ утасаар холбогдож орж ирээд бид гурийн тавьсан асуултанд 3 асуултанд хариулаад ялагч болоорой. За утасаар ярихаас өмнө дууныхаа спикерээр ярихгүй бах, радионыхаа дуугаа багасгахыг сануулъя. Өнөөдрийн оролцогчдоо амжилт хүсье. За 7777-3883, 7777-8830 гэсэн усны дугаар руу залгнаа. Эхний сонсогч хэн бэ? За, 8865 өглөөний мэнд. Аа, өглөөний мэнд их хол байна уу? Өглөөний мэнд их хол. Сайхан амарсан. За. Эхнийх нь ямар нэртэй кино вэ гэсэн байна. Асуултаа гаргаад ирэх юм. За би дараагийн асуултанд асууж яах вэ? За ингээ. Макалвей Калкин гэж ямар алдартай киноны гол дүрийг бүтээсэн бэ гэсэн байна. Киноны нэр хэлнэ. Цаг явсан. Аа, Калкин чи нөгөө гэртэй ганцаараа тий. Гэртэй ганцаараа. Тэглгөө яах вэ? Баяр үргээ. Дараагийн асуулт. За одоо болсон шүү. За ийм асуулт байна. Одоо болсон шүү. За дөрөвний асуулт асууя. Аа, кино асууж байгаа тий. За бид нар одоо эндээс нэг кино тоглуулна. Тэгээд нэрийг хэлэх нь байна. Зя, ямар киноны хэсгэс вэ? Гэл болсон аа. Ямар ч яриамаар явахгүй маань тийм. Ингээл л аа. Вэ, би яг эсэлийн тэр нэг юм асах гээд байгаа юм шиг юу гэж бодсон чинь нэг гарын тав ууруу нэг Баярлалаа. Янз юм бэ тэр гин ача сонсчдаг. Ялтын асуулт. Ингэсэн байна. 90-д онд монголчууд өргөнөөр хэрэглэдэг байсан хувцар савлгаатай хятад архийг юу гэдэг вэ гинэ? Цаг явсан. Хувцар савлгаатай гэв юм. Хувцар савлгаатай хятад арх гинэ. Юу нэг шилэн ногоон савтагийн пижүү гэж уугаад байсан гэсэн да. Тэгээд 90-д онд тэгээд нэг өвгөнтгээд нэг хувцар савсан. Тэ. За тэгэхээр эцсийн хариулт А хоосор савтаа өвгөн тох. Өвгөн. Өвгөн гэдэг нь юм бэ? Ялгчаар дадарч байна. За энэ бол халуун баярлаа өдрөө сайхан өнгөрүүлээрэ баяр үргэ. За баярлаа. Төвлийнх нь асуулт яг юу гэж хэлсэн чи. За. За дараагийн сэдвч 94.1 өглөөний мэд. Вэно. Хинтэ апто. Өглөөний Тимур. За Тимур. За сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За, Монголын нүүрс төвчөнд Тэмүүжин хар булган дахыг хинд бэлэг болгон өгдөг бай. Цаг явсан. Хар булган дахыг юу ихнэрээ авруулахын тулд юу бүртгэл авруулахын тулд нөө энэ хар булган хар булган дахаа өгдөг тийм. Хабуулган өгдөг л үү. Хабуулган. За халуун баярлалаа. Өдөр сайхан мэдэрээ. За. За албагдсан байлаа. Сайн гин сандарсан баха тий. Мэдгсэн. Ирээд ирэнд зэрэг өглөөний мэнд. Өглөөний мэнд адын сайн сайхан уустал. Сайн байна уу? Сайхан уустал. За. Монголын нүүрс төвчөнд Тэмүүжин хар булган дахыг хинд бэлэг болгон өгдөг бай. Тойрол хаан, Ван хаан таа. Баяр үргээ, баяр үргээ. Дараагийн асуулт энэ асуулт. Авиаслаг монголчууд 2016 оны шоуны ялагчаар хэн тодорсон бэ? Цаг явсан. 16 оны шоу. 16 оны. 16 оны шоу. Ямаа их хэн дүүгүй. Тэгээд дуулсан мэлээ шүү дээ тэр хөнгө. Тэгэж дээ. За.
3-р шалхар дээр дөхүүлж өгөхгүй. Тийм л юм байна. За, эрэхтэй нь ямар маа эрэхтэй юм. За, за. Нөгөө ядан ба билүү? Тэрийг л гэж бодоо тийм. Ядан биш энэ холбосон баярлалаа. За, холбосон. Өөрөө сайхан хөдөлөрөө. Voice-тэй бас андуулж байна. Voice андуулж байна. За, гоё гоё гоё. Эхрийн үс 77 77 38 83 77 77 88 гэсэн усны дугаарлаа холбогдно. Аа. 88-р сайн байна уу өглөөний мэнд? Сайн байна уу өглөөний мэнд? Өглөөний мэнд ээ. За, энэ толгойн нэрэлэрэ манайха. Ариун жаргал. Ариун жаргал. За. Авиаслог монголчууд 2016 шоуны ялагчаар хин тодорсон бай. За, явсан. Инх эрдэн. Инх эрдэн. Баяр үргэ, баяр үргэ. За, дараагийн асуулт юм асуулт байна. Английн Премьер Лигийн мэрэгэн буудагчаар 2 жил дараалсан шалгараад байгаа нэгэн хөлбөмбөгч хүн байгаа юм байна. Яг одоо ч тэргүүлсээр байгаа. Энэ хин бэ? Цаг ялсан. Одоо ч тэргүүлсээр байгаа. Тийм. Одоо ч Премьер Лигийг голын дагавараа тэргүүлж байгаа юм байна. За, илүү дөхүүлвэл Сити, Манчестер Сити гэдэг багийн тоглогч юм байна. За, цаг туссан. Харикейн. Харикейн биш ээ. Асуусан байхлаа өдрөө сайхан өрөөлөө. Харикейн маань Бундеслигийг явсан байгаа. 84 сайн байна уу өглөөний мэнд? 84 сайн байна уу өглөөний мэнд? Радио контрагарай. 84 сайн байна уу? Аа, сайн байна уу? За, хинтэй холбогдсон бай. Аа, Баямөх. За, Баямөх. За, Премьер Лигт сүүлийн 2 жил дарааллаж мэрэгэн буучаар шалгараад байгаа хөлбөмбөгч хэн бэ? За, ялсан. За, сүүлийн 2 жил Харикейн Бундеслигт байгаа. Яг одоо энэ залуу тэргүүлсээр л байгаа юм байна. За, цаг туссан. За, цаг мэдсэн юм байна. Өөрөө. За, хэрэгсэл байсан гөрөлээрээ. Дараагийн засагч 90 сар өглөөний мэнд. Энэ нь минь даагүй. Энэ нь минь даагүй. Сайн хамарсан. Гурав дахь хүн бол чинь. Шууд хариулт авч болно. Английн Премьер Лигийн мэрэгэн буудагчаар 2 жил дараалж шалгараад байгаа. Хин бэ? Мбаппе биш ээ. За, зөв хариулт бол мэдээж хэрэг Хааланд гэсэн тоглож байгаа. Хааланд бол элдв янзын рекордуудыг эвдсээр байгаа. За, дараагийн асуулт. Таны хувьд ихний асуулт гэсэн үг. YouTube дээр хамгийн олон үзэлтэй байгаа видео 15 тэрбум үзэлтэй байна. Энэ видеоны нэр юу вэ? Цаг явсан. А, энэ нөгөө нэг юу? Хүүхдийн дуу мөн л үү? Ямар төлөө? Ха. Тот ч үзэлж байлаа шүү. Тот ч үзэлж байна. Baby Shark. Baby Shark Fire. Би чэтэт тэгдэг дөштэй те баяр үргээ. Baby Shark. Бүгд тэ юу үзтэл штэ. Аун даун дэр бом үзэлттэй. Толгоо багтамгүй юм. Дараагийн асуулт. Ийм асуулт байна. Монгол улс жүдогийн анхны медаль Олимпиас хідэн онд авч ирсэн бай гэсэн байна. Цаг явсан. Аа, жүдогийн анх анхны олимпийн медаль. За, цай дууссан. А? 64. 64. Биш энэ. Холбосон баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. Эхрийн үс 77 77 38 83 77 77 88 30. Манайхаа орж ирэнгүүтэ шууд нэр хэлээд. Тэ хэдүүлээ асуултандаа шууд орё. Мөнгөн медаль авч байсан. Аа. За, 88 аруу. Биш энэ 80 аруу. Өглөөний мэнд. Бано. Баа байсан байна. Сайн байна. Энтэй холбогдсон бай. Кайр байна. Кайр. Кайр. Монгол улс жүдогийн анхны медалаа хэдэн оны Олимпиас авч ирсэн бэ? 96 оны Атланта Олимпиад. 96 оны Атланта бол биш юм байна. 96 оны болсон баярлалаа. Жүдогоор медаль авахгүй санаж байна. Үт өмн гавьят. За, манайхан хариулж яриулж байна. Бид нэвтрүүлгийн хамтран ажиллагчаа танилцуулъя. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Nova Next Consult компани оруулж ирж байгаа. Шүршдэг дулаалгын хөөс хамтран ажиллаж байна. За, Nova Next компани Монгол улсад чанар аюулгүй байдлыг шаардлага хангасан дулаалгын полиуретан хөсийг альпийн усны дистрибьюторын эрхтэйгээр нийлүүлж байна. За, энэ болохоор ингээд юм хөөрхөн буутай. Тэг ингээд буугаар ингээд шүршээд бутчд юм билэ. Буудад дулаалчдаг гэх юм уу. За, тэгсэн чинь зориулт нь болохоор чиг болон дуу тусгаарлалтаар ашиглана. За, мөн бүрэн хатах хугацаа 4 цаг гэж байгаа. Ингээд шүршчээд бижиж эхлэх хугацаа 4 минут юм байна л да. Тэгээ бүрэн хатах нь болохоор 4 цаг. Орчны температур дэсвэртэй буюу хасах 75-аас нэмэх 115 Цельс хүртэл дэсвэртэй. Тэгээ дээрэс нь надад нэг гоё давуу тал нь юу юм гэхээр энэ нөгөө нэг галыг дэмждэг юм билэ.
Ийм талаар хэлсэн юм тий. Оо. Тий. За тэгэхээр хэрэглээний үед болохоор дээвэр, мансард, фасад, шал, дотоод хан, таз, такт, хаалга, цонхны налуу, хоолой, сувг, за гих мэтчлэн, машины их бие, машины чиргүүл тий. Юунт бол юунт хэрэгжилж олно? Дулаалгын болон дуу тусгаарчлалын югаар тийм ээ. За энэ хөөсний давуу тал нь жижиг савлгаатай баллонтой хөөс учраас өөрө шууд хэрэглэх боломжтой. Галт төсвөртэй галт шатдггүй гэж байгаа ус нэвтэрдэггүй. Тэгэхээр тэлэлт багтаа учраас барилгын хив хийс хаалга цонхонд гажилт үүсгэх магадлал бага байдаг аа гэсэн мэн. За үний хувьд болохоор буу нь 18,000 төгрөг гэсэн. Тэгээ буу цэвэрлэгч нь 80,000 төгрөг гэсэн. Шүршдэг дулаалгын хөөс нэг ширхэг нь 21,000 төгрөг гэж байгаа. Тэгээд нэг баллоноор 2 см-ийн зузаанаар ингэж таа шүрших юм бол 3 метр квадрат. За 5 см-ийн зузаанаар шүрших юм бол 1 метр квадратыг тус тус шүршнэ. Хайрцагтаа 12 ширхэгтэй гэсэн байгаа. Хүргэлт нь үнэгүй. Одоо жишээлбэл та хотоод үнэгүй хүргүүлээд авчиж болно. Эсвэл хөдөө орон нутгаас авмаар байна гэдэг юм бол хөдөө орон нутгийн тэн унаанд нь тавиад өгч нь. 9 тэгээс 3, 85 тэгдэг, 39, 63 гэсэн дугаараас илүү дэлгэрэнгүй мэдээллийг авна. За аргуу маань байршлын нийлээд өгч тийм ээ. Салбаруудын нийлээд өгч. Орон нутгуудаар бас байгаа байгаа. Зя тэгэлгүй яах вэ? Барилгын материал 32-ын барилгын материалын 32-ын тойргоос 7 будал явах замд номин сансар 2-ын голд 2 давхар ногоон ирийн дэлгүүрийн 1 давхарт байгаа. За 100 айлын Joby төв рүү ороод Голомт банкны ATM эсрэгдлийн лангуунд нэг салбар ногоол, Гурлжингийн гүр CTT төв 46 дахь лангу дарханд бас байгаа барилгын материал хаш төвд байгаа. Эрдэнтед барилгын плаза төвд байгаа. 70 цододод талст барилгын материал Мандалховд Дануужин төв зэрэг салбаруудад зарагдаж байна. За баярлаа. Манай нэвтрүүлэгтээ Nava Next Consult компани оруулж ирж байгаа. Шүршдэг дулаалгын хөөс хамтарч ажилласан. Баярлаа. Баярлаа. Та мэдхүү нэвтрүүлэг үргэлжилж байна. 8872 өглөөний мэнд. Байна уу? Оо өглөөний мэнд ээ. Зя хинтэ олбогдсон бэ? Оо бүхэлд. Мөнх болт зя. Ийм асуулт байна. Монгол улс жудогийн анхны медаль хэдэн оны Олимпиас авсан бэ? Цаг явсан. Он хэлнэ. За 1980 оны Москвагийн бас Цэндийн дамган багш за мөн дуур сүрэнгийн оюун бол даваа талаа нар авч ирсэн байна те. Чамцын даваа. За яаж вэ энэ дөө. Автангийн даваа талаа байна. За баяр хүргэе. Дараагийн асуулт нь Монгол Улсын төрийн доллын 1-р батгийн 3 дахь мөрний 3 дахь үг ямар үг вэ? За Монгол улс за туулчхав хэдүүлээ яваг юм төө. Тар хамана тусгаро. Та яр Монгол инээр ном болон. Алтайтэй Баяр үргэ, баяр үргэ. Бүгдийн дуулж өглөө. Далаа ихтэй цэн гигийн үйлс гэж хэлдэг байх нь. Гурав дахь үг тий. За ялтын асуулт юм асуулт. Дуулчлаа. Өнгөө хөөргөж чаддаг мүлхөгчийг юу гэдэг вэ гэсэн мэн? Өнгөө хөөргөж. Хамилион. Баяр үргэ, баяр үргэ. Хамилион. За манай ялгын нэр нь юу вэ? Мөх болт. Мөх болт. Баяр үргэ. Өдрий сайхан өнгөрүүлээрэй. За баярлаа. Мөхөлт нар маань хүчтэй байна. Тийм байна. Дараагийн сонсогч 8819 өглөөний мэнд. Байна уу? Заа энэ дээр олбогдсон байна. Хонгорзол. Хонгорзол сайн байна уу? Сайхан амарсан уу? За ийм асуултан дээр таарсан байна. 10 сарын 5-аас 10 сарын 12-ны хооронд Атлантын далаанд өнгөрсөн аварга том хөөс салхины нэр юу вэ гэсэн байна. За энэ их юм сүтгэхэд байгаа нэг нэр байгаа юм байна. За дөрвөн хөлбөр Милтон, Катрина, Хилтон, Вилма гэсэн байна. Цаг ясаа. Катрина юм болов уу? Катрина биш ээ. Катрина 2005 онд болж ирсэн юм байна. За холбоосон баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За яг одоо 2024 он саяхан болоод өнгөрсөн 30 тэрбум долларын хохирол амсуулсан нэгэн салхинд нэр өгсөн байгаа. Энэ нэр нь бас эмхтэй нэр өгөхгүй юу? Бах юм. Орт. Ширүүн салхинуудад эмхтэй нэр өгдөг. Гэхдээ юм уу сэх сэн бодож байна. Энэ үтгээр эмхтэй биш ээж магадгүй. Эрен дөрөв дэх. Мөхөтөн мэндээ сайхан амарсан уу? За яг өчигдөрхөн уржигдөрхөн өрнөд тус Атлантын далайн аврах том хөөс салхинд ямар нэр өгсөн бэ гэсэн байна. Милтон, Хилтон, Вилма гэсэн гурав нэр үлдсэн байна. Цаг ирсэн. Хамгийн ихнийх нь юу гэв? Милтон.
хамгийн ихнийх нь юм байна. Нийтэн баяр үе баяр үе. За энэ хувьс салхинаар ойрын жилүүдэд олоогүй маш хүчтэй хувьс салхиулж байгаа. Нэр нь Милтон юм байна. Дараагийн асуулт. За амархан асуулт. Ямар модноос бидний цөмдөг самар ургад юм бэ? Модны нэр нь хуш. Хуш баяр үе. Баяр үе баяр. Заримдаа сандрад хус гэж хэлдэг. За хин гэдэг дуучны клипний эхлэлийг бид нар сонсож байна вэ? Анхааралтай сонсоорой. За жоохон чангалж байгаа цас. За энэ чиний дуучны нэр нь хэлсэн байна. Цаг ясаа. Britney Spears, baby one more time. За гой. Баг ялагч болчихлоо. Гурван асуулт хариулсан мэт тий. Ялагч болсон. Баяр үргэ. Гурван асуулт хариулчих. Манай ялагчийн нэр нь юу вэ? Мухот. Мухот. Мухот ясан мундаг өнө өдөр. Аа. За өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За. За. 88 төсрөгөө өглөөний мэнд. Өглөөний мэнд тулгаа нөө. Өглөөний мэнд тулгаа сайхан амарсан уу? Тулгаан гэсэн үү дээ. Тулгаа гэсэн. За, ийм асуулт байна. Олимпийн 5 цагирагын шар өнгө нь ямар твийг бэлэгддэг вэ гэсэн байна. Цаг ялсан. Ямар твийг ээ? Тий. Аац юм болов. Аац тэгэлгүй яах вэ? Аац тэг. Шар өнгөөр бэлэгддэг байна. Дараагийн асуулт. За дараагийн асуултууд харжээ. Аа. Зүг үү? Тийм ээ. Ямар нэртэй дуу вэ гинэ? Дууны нэрийг нь хэлнэ. За, сонси. Хүүхэд төгтөө захирнаа. Зүтний дагин цүг цүг эсчихлээ. Зүрхний цохолт төгтөг цохолт байна. Энэ ямар нэртэй дуу вэ? Бичүүгийн. За бичүү бол мөн байна. Бичүүгийн дурламаг байна. Бичүүгийн дурламаг байна. За, ялтай асуулт уу? За ийм асуулт байна. Бислэгтэй шарсан төмсийг Канадад нэгэн улсын өдөртөгчийн нэртэй ижилхэн дууддаг юм байна. За иймээс энэ хоолыг шууд түүний нэрээр зарим Франц ресторануудад нэрлсэн байдаг. Гэхдээ 2022 оноос ингэж нэрлэхэд болсон байна. Энэ хим бэ гэсэн байна. Цаг ялсан. За бислэгтэй шарсан түмсэн дээр шарсан түмстэй бислэг нэмээд нэг сүмс нэмдэг юм байна. Боронгийн сүмс. За тэрийг нэрлэхдээ нэгэн улсын өдөртөгчтэй ижилхэн нэрлдэг гэсэн байна. За яагаад 22 оноос хойш болсон юм бол ингэж нэрлэхээ. Цаг дууссан байна. 3 дахь асуулт дээр. Тэгээд төхөөлөх. Харин тийм 3 дахь асуулт. 22 онд юу болсон гэж болох үү? Улсын өдөртөгчтэй холбоотой энэ инээдтэй санагдах болсон гэж байгаа юм. Шууд нэрээр нэрлдэг гэж байгаад. За. За өдөртөгчийн нэр хэлэх байсан. За холбогдсон баярлаа. За Наполеон биш юм шиг байна тий. Наполеон бол биш. Өдрийн сайхан өрүүлээрээ. За дараагийн сонсогч 8828 өглөөний мэнд. Аа өглөөний мэнд сонсоно. Зөө өглөөний мэнд ээ. Бүгд тэр бол. Бүгд тэр сайхан мэнд нөө. Ийм асуулт гэж хэлж байгаа. Бислэгтэй шарсан цөмсийг Канадад нэгэн улсын өдөртөгчийн нэртэй ижилхэн дууддаг юм байна. За энэ хоолыг шууд түүний нэрээр зарим Франц ресторан нэрлдэг болсон байсан байж байгаа. 2022 оноос болсон хим бэ? Цаг явсан. Оо зөвлөгчтэй юу юм болоо? Цаг явсан. Ямар сони юм болч ёо? 2022 онд юу болсон бол яагаад одоо тэр хүмүүс. Оо одоо санаанд орж ирэхгүй шүү дээ зүгээр. Тааж болох юм тий? Логико. Тий одоо таа хийх одоо тэг. За. Хоолны маягийн нэртэй болсооч одоо юу гэдэг вэ? Өдөртөгч нар ч. Макрон гэж өнөө дөө. Макрон. За, тэр сайхан мөрлөрээ. За, өгцөн баярлаа. За, энэ царуул эрдэнэ олос. Яг сайн мэдж байна. За, эфирийн манотоос 77 77 38 83 77 77 88 30 гэсэн утасны дугаар байгаа. 3 дахь хүн энэ асуултан дээр авах нь байна. 88 77 өглөөний мэнд. Өглөөний мэнд нэр байна.
өглөөний мэндэ сайн хамарсан уу? За гурд хүн шууд хариултаа бас авч болно. Бэлслэгтэй шаарсан төмсийг Канадад юу гэдэг вэ? За тэгээл хэлж гинэ. Путин баяр үргээ баяр үргээ. За Франц эстранод Владимир Путин гэж нэрлээд байсан юм байна. 22 оноос хойш байсан. Яг тэгэхээр Украиний дайнд холбоотой ойр гэж тайлбарлаж байна. Дараагийн асуулт. Ийм асуулт байна. Норсийн домогт Фенрир гэж ямар амтан бай гэсэн байна. Цаг явсан. Ямар амар асуулт гэсэн юм бэ tie? Амарч амарч ирж байна. Ямар амтан байна. Фенрир гэж ямар амтан. Энэ асуулт чанглаа нацаа. Ямар амтан юм бэлээ? Заа цай тусан. Цай тусан мөн. Амгийн амтан tie? Гурав. Их төвөмөл амт юм байна. За. Шоу. Шоу бол биш юм байна. Аа, уулын баярлаа өдөр сайхан гөрүүлээрээ. За. Ээ, ямар амар асуулт асуудаг хайрхан бэ энэ үн чи. Гэтэ манайхан мундаг юм байна уу мэдчихэж штт. Аа. Норсын домог гэхэр. Норсын домогт Фенрир гэж ямар амтан бэ гэсэн юм. Эфери үүд 77 3883 шүү. Дараагийн сонсогч 88. А давасар мэн. Давасар мэн дээ. Сайхан. Норсийн домогт Фенрир гэж ямар амтан бэ? Сайхан. Фенрир гэж одоо луу юм уу? Луу биш байна. За халбуус нь баярлалаа өөр сайхан гэхээрээ. Хүн авах юм байна. Норс гэж яваа шүү манайхаа. 967. Радиого багсаа. Үгүй мэн дээ. Түшгөө 2 лөө. Зя. Манай хараг төшгөөр энэ асуултыг мэдэх баха. Домогт Фенрир гэж ямар амтан бэ гэсэн байна. Мэдэх үү? Фенрир. За цагаа олчтэй. За цагаа олчээ. За Смайт гэдэг тоглоом дээрээс гардаг да. Чи хүүхдэд төгөлж өгөөч. Их төгөөмөл юм тийм байна. За, энийг дөрөв үсгтэй. Дөрөв үсгтэй. Аха. За, цаг тасан байна. Дөрөв үсгтэй амтэн. Бэно. Бэно. Хань. Хань. За, холбосон байлаа. Өдөр сайхан өнгөрүүлээрээ. Дараагийн сонсогч 88.1 өглөөний мэд. А, өглөөний мэд очроо. Өглөөний мэд очроо. Сайхан байна уу? За, гурд хүн шууд хариултаа авч болно. Норсын домогт Фенрир гэж ямар амтан бэ гэсэн мэн. Чон. Чон гэж байх уу? За, баяр үргээ. Чон юм байна. Баяр үргээ, баяр үргээ. Дараагийн асуулт. Амархан асуулт. Зурагтын хэмжээг ямар нэгжээр илэрхийлдэг вэ? Цаг ясаа. Инч. Баяр үргээ, баяр үргээ. Ялтын асуулт юм асуулт байна. Трапец гэдэг дүрс хідэн өнцгтэй вэ гэсэн мэн. Тоо хэлэн цаг ясаа. Юу нэ? Трапец нь. Трапец гэж дүрс хідэн өнцгтэй вэ гэсэн байна. Хилээд хэлдэг. А? Котекс нь. Трапец. Трапец? Трапец. А, трапец. За трапец хідэн өнцгтэй вэ? Цаг ялсан. Трапец. Хідэн өнцгтэй бай трапец дүрс. Энэ дүрс хідэн өнцгтэй бэ? Асуулт ойлгох байна. Чи жоон дотгож байгаа юм шүү. А? Тэгсэн ч жоохон дотгошоо орчиход. Тоо. Хитэн үнцгтэй байгаа асуулт энэ дүрс хитэн үнцгтэй вэ? За, тоо хэлнэ. Дөрөв үнцгтэй биш. Дөрөв үнцгтэй гэдэг байх уу? Баяр. Яаж ч дотгош. Сандерс нуяс. За. За, баяр үргээ, баяр үргээ. Яаж ч дотгош. За. Ёй, өөрийгөө шоолж инегээд идэг гинэ. За, эфир үүц 77 77 38 83 77 78 хүч гэсэн утасны дугаар дээр та мэдхүү нэвтрүүлэгтэй холбогдно. 99 өглөөний мэнд. Өглөөний мэнд. Үнэндээ холбогдсон бай. Огийн. Огийн. За, сайхан уу? За, огийн. Сайн хамарсан. За, эхний асуулт хин гэдэг дуучин бэ? Дуучны нэрийг таахаар асуулт таарсан байна. За, хэдүүлээ эхлээд сонсоод үзье те. За, тий. За.
Рики Мартин. Рики Мартин, баяр хүргээ. Рики Мартин, Living La Vida Loca гэсэн дууг сонслоо. Баяр хүргээ шүү. Дараагийн асуулт ямар нэртэй кино вэ гэсэн. Дараагийн хам кино таарсан байна. Аа. За. За, хайдуулаа дахиад сонсоод үзье. Та ерөнхийлөгч биш. Эрдэмтэн захин олчч биш. Жирийн чалаач. Я. Энэ ямар нэртэй Монголын хөр сайхны кино вэ? Киноны нэр хэлнэ. Аав юм болоо. Аав. Баяр хүргээ. Тэгэлгүй яах вэ? Баяр. Урлагийг үзтээ өнөр хашаах юм байна аа. Зя ялтын асуулт ийм асуулт байна. Хүний биеийн хамгийн том яс юу вэ гэсэн байна? Цаг явсан. За цаг явж байгаа. Дууслаа. За, таны хувьд. За, тийм юм байна яана. Толгой шаан. Аль нь вэ? Аль нь вэ? За. Энэ бараг нэг юм нэ. Юку. Хүнд гэдгээрээ бас орж байгаа. Тий. Жин дартаг гэж ажиллаа тий. Аль нэг нь байх шиг шүү. Шаант. За биш үнэ. За хүмүүс нь баярлаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За баярлаа. За. Өвн урлаг дээр их сайн явж исэн юмсан. Аа. За 8877 өглөөний юмд. Бано. Бано. Өглөөний юмд хүргээ таартай. За өглөөний. Гардлахно. Гамтлах. За. Хүний биеийн хамгийн том яс юу юм бэ? Донд чүмүг тэгэлгүй яах вэ? Баяр үргээ. Бурааг юм чүмүг гэж хэлээд. Чүмүг гэж хэлээд шаан жоохон зөрүүлчлээ. Ер нь бол санаа нь бол зүг байсан. Донд чүмүг илүү хүнд юм байна. За дараагийн асуулт юм асуулт энэ свахили гэж хэлээд юм байна. За 50 сая хүн ярьдаг энэ хэл аль төвд түгээмэл яригддаг хэлвэ гэсэн байна. Цаг явсан. Твийн нэр хэлнэ. Юм нэ? Свахили. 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 Катгастан мутгастаны юу юу. За, хэрхэн нэр хэлсэн? Өдөр сайхан гүйлээрээ. Улсын нэр хэлсэн. Хүдээ. За, хүдсэн баярлаа. Дараагийн сонсогч 85.8 өглөөний мэнд. Өглөөний мэнд хэрэг гамбаа байна. Өглөөний мэндээ хамарсан уу? Свахили гэж аль төвд төгөөмөл яригддаг хэлвэ? Суан гэдэг юм уу те? Свахили. Свахили. Африк тв тэгэлгүй яах вэ? Баяр. Аа, зүгээр хазаа байн зүгээр яах вэ? За, энэ Кен Танзан зэрэгт свахили хэлээр зэрэгдэх банту хэлний нэг юм байна. Дараагийн асуулт. Дараагийн асуулт. Ноблийн шагнал болон Оскарын шагналыг хүртэж байсан Ирландийн зохиолч хэн бэ? Цаг явсан. Ноблийн шагнал надад юу юм бэ? Нөгөө нэг би одоо Ирландийн зохиолчдоос Джоши гэж мэддэг шүү дээ. За, хоёрс нь Джоши биш үү? Бишэн. Асуусан баярлаа. Өдөр сайхан өнгөрлөө. Ирландийн зохиолчийг асууж ийн. Нобел авсан, Оскар авсан гэсэн үг шүү дээ, тэ. Аа. Зайферийн холбогдох утас 7777 3883 7777 8830 гэсэн утасны дугаараа. Зие. 997 өглөөний мэнд. 997 өглөөний. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Тэр өглөөний мэнд. Бим зэрэг. За, Ноблийн шагнал болон Оскарын шагнал хүртэж байсан Ирландийн зохиолч хэмэ? Цаг явсан. Хм. Би ч юм бэ? Хм. Нэр нь л цаа орж ирдэг бай. За, баярлалаа. За, хаалгас нь баярлаа. Өдөр сайхан өнгөрүүлээрэй. За, энэ асуулт надад. Гурав дахь болчлаа тий. 8.1 өглөөний мэд. Өглөөний мэнд хамарсан уу? За, өглөөний мэнд татх уу? Сайн хамарсан уу? Нобел авч исэн, Оскар авч исэн Ирландийн зохиолч хэм бэ? Бернард Шоу. Бернард Шоу. Тэгэлгүй яах вэ? Баяр хүргээ. За, Бернард Шоу бол ялцгүй мөн. Дараагийн асуулт ямар хамтлагийн дуу вэ гэсэн мэ? За, хамтлагийн дуун дээр ямар? За, мэдхийн болоос жоохон
Юу? За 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 за. Мэдээ тэгж төгөлж өгөөдэй гэхгүй юу? За. За хайтуулээ сонсоод үздэгээ. Юу гэсэн бэ? Нэр нь юу вэ гэсэн мэнд цаг явсан. Modern Dogging Fire юу вэ? Хотлоо юм асуулж байгаа хүн шахалтгүй. Юу гэсэн юм бэ? Чи гоё амтдаг шүү дээ. За, ялтай асуулт. Titanic киноны дуу хэнд дуулсан юм бэ? Titanic-ийн дуу хэнд дуулсан бэ? Киноны дуу хэнд дуулсан бэ гэсэн мэнд. Нөгөө Канада усгүй. Нээ, яг зөв. Селин Дион баяр үргээ орчлоо ороод ирсэн баяр үргээ Селин Дион холбосно баярлалаа түр сайхан гөрөлөрээ за яллаа за нэвтрүүлгийн хамтран ажиллагчид танилцуулаад өргөжлүүлье хамтран ажиллагчаар Монпе Пласаар сонирхож байгаа бараа бүтээгдэхүүнээ урьдчилгаа байхгүй хүүгүү 2-6% аваарай гэсэн уриатайгаар Монпе хамтран ажиллаж байна за сонирхож байгаа бараа бүтээгдэхүүн урьдчилгаагүй бүр хүүгүй 2-6% төлөхийг хүсэж байгаа бол Монпе Плас үйлчилгээг ашиглаарай. Гэхдээ зөвхөн хамтрагч байгууллагаас гадна бүтээгдэхүүн авах одоо бараа бүтээгдэхүүн авах үйлчилгээ юм байна. Зээлийн хэмжээ нь 2,500,000 төгрөг хүртэл шүү гэсэн байна. Энэ надад гой таалагдаад байгаа зүйл нь нэгдүгээр урьдчилгаа төлөхгүй, хоёрдугаар хүү байхгүй. Тэгээ 2-6% авна гэдэг чинь одоо жишээлбэл би нэг юм чихвч авах гээд байгаа байхгүй юу? Тэгсэн чинь чихвч яаж чадсан санууд нь үнтэй дэмэ штэ. Сая 500 авсан зүг авч. Тэгээ тийм үү шууд ингээд би сая 500 мянга төгрөгийг зуруулаад ингээд авчихсан гэхээр чинь цалин өртлөгцөө штэ. Тэгэнгүүт би ямар ч өөрчлөлт төлөхгүйгээр бараагаа авчихаа. Тэгээ дээрэс нь хүү төлөхгүй 2-6% төлөх нөхцөлтэйгээр гэхээр чинь би тэрний сая 500 ч юм уу сая 200 мянга төгрөгийг бол 6% төлөх юм бол сард 200 мянга гэдэг чинь ямар ч дарамт байхгүйгээр бараа бүтээгдэхүүн авчнаа гэсэн үг байхгүй юу? За энэ Монпе одоо яг төлбөрөө төлөхөд хамгийн хурдан ингээд нөгөө уншдаг аппуудын нэг гэж би боддог. Маш их хэрэглэхэд өвтэйхэн. Түрүүн хэлсэн зөвхөн хамтрагч байгууллагуудын бараа бүтээгдэхүүнийг зарнаа гэсэн ямар ямар байгууллага байгаа вэ гэдгийг мэдмээр байвал Монпе апын зээл зиснээс нь харах боломжтой. Тэгэд 10 сарын 15 хүртэл Монпе Плас-аар худалдан авалт хийсэн 5 анцтанд 500 сая төгрөгийн эрхийн мэдээлэл дуусгаж байгаа юм байна. Би яаж ч хөвчөө авах хэрэгтэй юм байна. Өнөөдөр 14 шүү дээ, маргааш 15. Тийм, бас 500 сая төгрөгийн анцтан болчих юм билүү те. За, хамгийн дод худалдан авалтын эхлэх үнэ нь 50 сая төгрөг юм байна. Тэгээ 2-6% авчин уурчлагын төлөлтийг шаардлага байхгүй. Ийм үйлчлэгийг танд санал болгож байна. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 7575-2255 гэсэн дугаараас авна. 7575-2255. За мөн Monpay.cgmn гэдэг вебсайтаас илүү дэлгэрэнгүй мэдээллийг авч болно. Манай нэвтрүүлэгтээ Monpay Plus-аар сонирхож байгаа бараа бүтээгдэхүүнээ уурчлагаа авахгүй. Хүүгүү 2-6% аваарай гэсэн уриатайгаар Monpay хамтран ажилласан. Баярлалаа. За та мэдхүү нэвтрүүлэг үргэлжилж байна. Ирээдүйд тэгтэг өглөөний мэнд. Өглөөний мэнд ирэх мэй сайхан амарсан уу? Домох дүгүүлснээр бүрт чоныг дээд өв хяа нэгөөс хоёр дайснуудаас зүхтааж ямар нэртэй газар оргондог вэ гэсэн байна. Цаг явсан. За энэ нэг юм домог байдаг те. Хяа нэгөөс хоёрын тухай. Аа юу штэ. Яаж чинь одоо Чингисхан нөгөө нууц товчоо эхлэхэд байдаг үстэй. Нууц товчоо дээр яг энэ домгийн тухай гардаг уу? Рашид Аддийн судрын чуулга тэгээд сэцлэгцгийн чуулга дээр гардаг те. За хяа нэг ус гээд за эндээс нь хяг борж үссэн гэж бас үздэг. За цаг дуус цаг явцсан. Энэ хатас тэ. Эргүүний хүн гэдэг биш. Эргүүний хүн баяр баяр үг. Эргүүний хүн хоёр хүн хяа нэг ус хоёр зүхтэж ачааж 450 жил орногдсон гэдэг. За дараагийн асуулт. Эртний ромчууд ямар хэлээр ярьдаг байсан бэ? Цаг явсан. Эртний ромчууд уу? Тийм. Нэр амчуд одоо мэдээж персээр бол ярихгүй л байна. Тийм, персээр л ярихгүй тодорхой. За, цагт болсон. 3. Тэр одоо 2. Юу нэг одоо грек. Грек бол шин. За, тусгай байлаа. Тэр сайхан өрөөлөрээ. За, грек дагуул. За, ромчуудыг манай энэ соёл иргэншлийн суур гэж үздэг шалтгаан. 8682 радио гонтраагаарэ. За, радиого. За, өглөө нэмэнт. За, өглөө нэмэнт. Хинтэй холбогдов? Инэрл байна уу? Инэрл. За, сайхан. Эртний ромчууд ямар хэлээр ярьдаг байсан юм бэ? Цаг явсан.
нэр өмчтэй Испан юм болов. Ямар гинэ? Испан бол. За хүлсэн баярлалаа өдрөө сайхан өнгөрөөрэй. Сарагийн сонсогч эрт хийгээс өглөөний минь. Өглөөний минь наркаа сайхан уртсан уу? Өглөөний минь наркаа сайхан уртсан уу? За эртний нэр өмчөд ямар хэлээд ярьдаг байсан бэ? Уртсан бол тэгээд одоо юу? Би Итали гээд аваа ичлээ. Итали. За Итали бол биш юм байна. Хариултаа өө, хариултаа өө. За хариултаа мэдээж хэрэг латин те. За бид нар одоо бүгд латин бичгээр бичдэг. Энэ ромчуудтай шууд холбоотой ахна. Эртний ромчууд латин хэлээр ярьдаг байсан гэж байна. За эхний асуулт. Ийм асуулт байна. Тосонд, хусанд, зэргэнд юуны төрлүүд вэ гэсэн байна. Цаг ясан. Айгу хөөх нэртэй энэ те. Тосонд. Тосонд. Хусанд. Тосонд. Тосонд. За хүүхэлтэй гэдэг бол. За олгодсон. Энэ шинээр тайлбарсан хөнгөрүүлээрээ. Хүүхэлтэй гэдэг бол биш юм байна. Хөөх юм бэ? Хөрхөн гээсэн чи хүүхэлтэйг нөгөө хороод ирж байгаа юм баг та. Гэхдээ нэрийн сосгоор яалчгүй хөрхөн сонигдоод ах юм. 88 мар өглөөний минь. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Хин гинэ? Төмөрхөн. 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 За. Тосондой, хусандой. Юуны төрлүүд вэ? Мөөг нэг л байх уу? Баяр үргэ бай. Нака. Ай мөөг нэг тийг тосондой осондой бол ай мөөг төтөл юм байна те. За дараагийн асуулт. За радиого багсаад өгөөчтөх үү? Цаана давхар яваад байгаа. Радио давхар яваад байна гинэ. За. За. Дараагийн асуулт нь мөнх хааны эцгийг хэн гэдэг вэ? Цаг ясаа. Мөнх хааны эцэг үү? Мөнх хааны эцэг нь хэн бэ? Толуй. Толуй. Баяр үргэ, баяр үргэ. Толуй юм хүү мөнх хаан. За. За яалгийн асуулт. Ямар хамтлагийн дуу вэ гэсэн. Хамтлагийн нэр хэлэх нэ. Дуу сонс. Яга энийг гэж байна. Я яасан хэцүү дөө яа. Мотив. Мотив баяр үргэ. Баяр үргэ баяр үргэ. Төвний хани нэрийг мэдчих юм шиг. Төвний нэр нь зөөлөн бороо байлаа. Цасан бороо байлаа зөөлөн бороо. Цасан бороо шүү дээ тий. Цасан бороо. За. Төмөр хүн билүү нэр нь? Төмөр хүн тий. Төмөр хүн дээ баяр үргэ. Баяр үргэ баяр үргэ. Өдрийн сайхан өнгөрүүлээрээ. За та бүхэн бас өдрийн сайхан өнгөрүүлээрээ. Баярлалаа. Цасан бороо гэдэг энэ дооч нэр нэг хэсэг хит альж гээсэн чинь таг мартчих. Эрээс гооч өглөөний минь. Сайн сонсон ч юу лээ? За сайхан амарсан өчөө. Сайхан сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За ийм асуулт. Боролтой цаг хүүхэлдэйн киноны эхлэлд хүүхэлдэйн дээр боролтой хүү хамгийн түрүүнд ямар амьтантай мэдлдэг вэ? Цаг ярсан. Мм яг л боролтой хүү миний өрөө. Яг үнэ, яг үнэ, яг үнэ. Бэж л та. Үй. Хилээг баг чи. Тэ юу? За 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 одоо хилцээ ач чи. Хилээ дараа нь биш шүү дээ. Харин тэ батуу хунаг гэдэг юм нэг анцтай таарах гэж асууж исэн чинь амслаа. Зөв үргэв байх юм. Дараагийн асуулт 2014 оны Interstellar киноны кино хэн найруулсан бэ гэсэн байна. Цаг ярьсан. Өглөөний минь. Өглөөний минь. Өглөөний минь. Өглөөний минь. Залаа. Залаа. Сайхан. 2014 оны Interstellar киног хэн найруулсан бэлээ? Нолан. Нолан. Кристофер Нолан. Кристофер Нолан. Баяр үргэ, баяр үргэ. Кристофер Нолан. Дараагийн асуулт. Хүний нурууны ууцны доор байрлах хэсгийн ясыг юу гэдэг вэ гэсэн байна? Цаг явсан. Ууцны доор. За ууц гэдэг бол хэлийн доошоо юу? Үгүй юу? Аа. Ууцны доороо. Ахар сүүл. Ахар сүүл. Баяр үргэ, баяр үргэ. Ууцны доор л ахар сүүл байрлал нь ялт. За, солоо. Ялтын асуулт. Харан хамтлагийн бөмбөрчөнг хин гэдэг вэ? Цаг ялсан. Пүрүвдэш. Ее. Баяр үргэ. Баяр
Баяр үргээ, баяр үргээ. Өдрийн сайхан өдөр ээ. Хамгийн хариулт. За, баяр үргээ, баяр үргээ. За, манай өнөөдрийн нэвтрүүлэг нийтдээ хэдийн ялагчтай болсон байна вэ гэхээр 7 ялагчтай болжээ. Их олд, мөнх ад, очроо, тод хүү, төмөр хүн, золоо гэсэн 7 хүн ялагч болсон байна. Та тал одоо баяр үргээ өөрсдийн нэрмжтэй асуултаа явуулах боломжтой болжээ. За, та мэдхүү нэвтрүүлэгтээ Nova Next Consult компани оруулж ирж байгаа шүршдэг дулаалгын хөөс хамтран ажилласан. За, мөн Monpay Plus-аар сонирхож байгаа бараа бүтээгдэхүүнээ урьдчилгаа байхгүйгээр хүүгүү 2-6% аваарай гэсэн уриатаар Monpay хамтарч ажилласан. За, үргэлжлүүлээд хэдүүлээ 9 цагаас радио мэдээг үлээн ам сонсчоод 9 цаг 10 минутаас нөгөө тал нэвтрүүлгээрээ эргээд уулзцгаая. Баярлалаа, аргун. Баярлалаа, зэсэг.